Сонор мিলাг цаг толилж байна. Дараах цохолыг танд албан ёсны эргetéгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй цохолол сонсороо. Баяуны өмч чиг дэйдж байгаа танд баярлалаа. Цохолч лодонгийн төдөв. 2 туй 5 дугаар хэсэг 13 2 туйлын уулзах цэг Өвлийн төхөөрлөө 4 цас унв Олон хоногийн хүнд ажиллаас туйлдж идарсан сэргэлэн төрүүчийн цас унахтай зэрэг нэгдлийн төвд эргэж ирлээ. Хүйтэн баашин толсон дарагдсан савсуулг ус гүйдэж хатсан варта цэцэг яманд мэрэгцсэн хөдөн уриас түүнийг өгтөв. Гадаа анхны цасны жавар зихэлж цонхны цаана хатсан уриасны хураа мөчр дойлсож баашингийн мухраас өлөн чиг хангалж байгааг сэргэлэн анх удаа мэдэрч сэтгэлд нь гониг үүслээ. Анс холын бүгдөө энэ нутагт ганцаардмал байдал анх удаа өөрт нь тийм хурцаар мэдрэгдэв. Яаж өвлийн urt өдрөг бүрх болж байна? Носталигья, хандра гэдэг хоёр өвч нь баригдж өгөх байхав би. Гэц сэргэлэн хилээд үлгөөтэй төрөв харсан чинь нар салхин төлөгдөж тасхар болоод зөвхөн тухны нэтраны хооронд цайвар зураас үлдсэн үл таних хар хүн Толлон дээрээс өөдөс нь ширтэн харв. Оо, божимой. Энд чи хэм бэ? Араа би мөнгөж үү? Хэрвээ бэ мөн бол шахтаа бууга шивдэ. Гэт сэргэлэн шокширн гайхаж. Чухам энэ л ээл хөл байдлаас ямар аргаар салах вүлээ? Нэг бол эхнэр авах хэрэгтэй. Гэвч тэр чин сураад болдгоо сууд гэсүг. Тэгэхэр эрдэм шинжилгээний туслах ажилтн нэмж авбал араа дээр юм. Гэтэл Оронто төсөв төлөвлгөө гэж нэг бэрх юм бэ. Телевизэртэй бол арай дээр дээ гэтэл энэ зэлүүд хязгарт тэр тухай бодох чирэг алах. Өвлийн улиралд төв газар суршиж дулаархаар наашаан ирдэг юм билүү дээ. Боссло сайн үрдүн гарахгүй uitz дээ. Гэт сэргэлэн гонглон зогсож байтал хаалга парпхитл нээгдэж ааж чагуунс маажигнэн орж ирлээ. Араа хийж саяллыг юм гэр орныхон бараг харж байна уу. Хоёц тагалгаан ирэ чамагч нь харуултаж чадлаа. Ма, энийг ав. гэж ажигын хоёр цаг алга утсаг өв. Сэргэлэнгийн сэтгэлд баярын совин татж, аль наа шин, го юу тасан хэрэгвэ? гэж эмгэни гараас цаглгааныг булаг шахам өгс датан авч нэгний нэн үзв. Эрдэм шинжилгээний туслах ажилтна нэгийг нэмж өх шийд гарлаа. Хэнийг авханд даруй мэдгэд санчир. гэж bichistэ байв сансан хүсэл бийлээ ганцаар тахан өнгөрвшө аажи танд тун их баярла гинц сэргэлэн өндөр дуугар хашгирсан ч хэн ч харуул хэлсэнгүй гайхан харвал аажи имгэн аль хэдийн гараад арилжээ цэ я хоёрдог цахилгаан басал учир тавиц гинц сэргэлэн ганцаар ярангууд догдулсан гараар задлан үзв шөхөр тархыг үрсэн цаглгаа явуулла газарч тад эргэхтүм оюут гэж оншигц сэргэлэн чин сэтгэлээсээ баярлаж галаалаа хоёут минь шүхр даргаахан одоохон илгээй гээж бас л ганцаараа ярьж аман дан дуу аялан хөлийн авокч ан залгаж хотын дэлгөн дэр таарвал барун зүгйн утгаар солигдмол үйлдэ хур дундсгүй зөвлөн салхитай гэж уянгалаг дуутай хүн ярьж байгаа нь тааралджээ шүхр дарга онгоцор нисэх дурггүй юм блэ уул нь агаар сайн байхан дэ сахилхан аваад юг шийдээ бол гэнэ сэргэлэн бодгоцур чухам ямар саналта байга гэн мэдсэн гэдэг хүсэл нь оволзов тэгэ тогтж бай чадсангүй ухсгийн гарч нэгдлийн захиргаруу яарангүй лээ шүхүрт аргажил дээр юм бачи за сайн баynu дарга за сань юу анив гэсэр сэргэлэн гүйн хараж орход шүхүрт багхан гайхс хийсэн боловч зя сэргэлэн хөө сайн юу хизээр гэд ирэв за тэг ажл ядланггүй чвө гэж асоов Сэргэлэн амсгаа гандарж сайн дарга а сайн ирлээ ажил цава амжла за таниар сань юу вэ гэв шөхөрт сурсан зончлараа сүртэй гэгчэн сунайгаад гоодо сонин гоож юм алга л да өвлийн бэтгэлгэл баг ал нуулж авла өхөр огдоонуудын нүхэн дээр хөёө гэхэр олегтой юм алга харин аргал хомол жаахан цог олсон байна Тэгэхээр энэ өвөл цасцууд гайгүй харин хар гүйтэн жаахан чангарч амагдгүй юм гэж ах нь бодоод бас санаа тавьор л ёо. Өөрчдө сань юу ах байдаа гэхэд нсэргэлэн үхэр булгач чөтгэд тийм их мэрэг зүн чимэг гэж үдээ. Гэвэлгүй ч хом зүнж залгнууд байгаа юм хай. Зарим жил их өвөл сураж хөйөө бэлтгэн тэр өвөл цасцууд болдго юм. Заримдан огт анзаарахгүй хэд горвон чолоо зэрэг юм нүхнийхэн ойрхон авоолдаг. Тэгвэл хар хүйтэн болно. Багаж аноод байдаг амт ямдаг. Өвс их хураасан жил нь бид яггүй болхог мэдээд хулгны хөёгч хамаж малдаан билдэгдэг юм да. Хөёг ин авчихсныг мэдээд гутраад боогоод өчгдөг амт энэ шүү дээ. Хүн шиг юм сэтгэдэг юм үгэмэр хачи амт энэ да. Гэж шүхуртар хэнихчүү ярахад нь сэргэлэн. Тэр боож өгтөх нь арайч худлаа байлгүй дээ. Гэв. Үнэн юм аа. Адууны сүүлний хэлгас олж аваад боогоод өчгдөх заlig байгаа юм. Гэж шүхэр дарга чин сэтгэлээс эн ярихад нь сэргэлэн ам зөрх гисэн боловч дөний гондоохоос татгалзаж яриган өөрчлөн гондоо сэтг хөндлөө. Захаа цахилгаан сэн сэтгүүл бодвол иржил байдаг байх та. Би шууд энэгээр орж амчсангүй гэв. Аа тийм. Гэхдээ надны кайхалтай сэн цахилгаан ирсэн хаа тавилата байц. Гэж шүхэр дарга гинц сэнүүлчлэн хэлээд данкер том ширээнийхэн цүүц суургыг хангирулж байснаа. Эй тийм нэвэн. Кууйн Дархан хотын нэхэ идлийн үйлдвэрийн нам захарганы байгуулга мана төлнэгдэлтэй шиффийн алба тогтоох санаатай намаг үршин байх юм. Чиний юг жодж байнам? Өө тийм үү. Сайн хэрэг вэн шүтээ. Урилгыг хүлээж авах хэрэгтэй те. Гинц сэргэлэн дуу алдав. Дархан хотын нэхэ идлийн үйлдвэрийнхэн мана улсын энэ олон зуун нэгдэл дотроос Ачаач манаах яаж мэд сонгож авсан бלא Манаах юмруусад муусан аль нэгээр нэрд гарсан биш За тэгээд манаах төв сөүрийн газрынхны хорхоо хөргөх нь байтугай сайн сайхан байгаль юм аршин ус ариг цагатаа биш үгүйм хачи юм да гин шүхэр дарга эргэлцэн гайхсан дуугар ярихтан сэргэлэн Сайнхан манай дөлнэгдлийн тухаи радиогоор ярьж өнлөө Түүнэг сонсоод л дархан хотынхын медиава байлгүй Одоо үйд чиний Мэдээллийн албагддагч нь хайх тар хөгжөж газар орон холтгоон байсан цаг шүү дээ. Дөлнэгдлийн туха ханаас чолоод мэдчих гээж болно. Улсад нэрте том үйлдвэрийн газар шиф болохоор хурж байхад цол зээгээд хурч очдох хэрэгвэздэй ч. Өөр нэгдлээ нөхрөлж өрхөөс үртэж очсон тэр байлгүй шүхэр туга. Гэдэ нээрээ тийм юм байха та. Яг нь хэд тоногос дархан ордо хэрэгээ. Газраар яббал тэр байх. Дарханд очбол улаан сармисны жаахан үр шарын гол хвцсаагасан олоод авч болох хол байх. Ах таг хамта дархан арахгүй юу сэргэлэн? гэд шүхэрт ястуусансан ёсоорн санал дэвшүүлв. Тантай хамж явахгүй гэж хэлэх зүрх алга даа. Дархан дуусам миний ганц хоёр танил нөхдөд би гэд сэргэлэн хариучлөө. Ингиж сэргэлэнгийн бодож олсон хасах дөрв гэдэг операцийн нэг жохол бүрэлдэхүүн хэсэг хэрэгжих замдан оров. Сэргэлэн төдрс ихлэн дархан явахд бэлтгэж Намрын ариутгалын төлөвлөгдсөн ажиллаас үлдсэн зарим зүйлийг яаралтай дуусглаа. Зэвйсэн хойтны 1-ögлөө 71-длээс Vaz 469 машин зүүн зүгийн чиглэн гарсан бөгөөд дотор нь шүхэрт дараг сэргэлэн хоёр мөн нэгдлийн намын үүрийн нарын бичгийн дараг балсанар суулж явлаа. Замдан Архангай, Булган аймгийн хэл хэдэн сум нэгдлэр орж шүхэр дараг ашигтай хөдлсөе арилжаа нэлээд хийж авсаар 7 хоногийн дараа Дархан хотод иржээ. Дархан хотын зочид буудалд бомгц шүхэр дараг бие ядарсны харгагаар түр амсхийн ундах болов. Тэр хооронд сэргэлэн амжиж нхии идлийн үйлдвэр дээр очиж аюутыг дуудлуулаа. Үйлдвэрийн хүлээлгийн цэлгэр өрөөнд сууж байх завсар сэргэлэн гайгвэ. Хэдхэн жилийнээс танаа үйлдвэр боловсруулсан арьснаас ямарч хайгдл гарахгүй тийм болно. Энд би туслах ёстой гэж бодцсов. Самбано тагэ ирсэн бэ? Тана шүхүртэрэх ирсэн үү? Гисэн танилдо ар талд нь гарахад нсэрглий ягаад чм аагдгсхийн эргэн хараад оюутыг таниж цаан саяхан ирлээ. Шүхүртэрэх чи ирсэн. Буудлын төр амарч байгаа. Оюута чам том их баярлаа. Явуулсан өрлөг чинь шүхүртэрэг баяртай хүлээж авсан шүү. Тэгэхээр төүнд юу зүүлж яаж нөлөөлхөн ярьж авах гэж би самбачт ирлээ. Үлдвэр мэдрэлтэг энэ асуудлыг мэдсэн үү? Эсвэл чи өөрөө шууд уцсгч гисэм? гэж азох од аюут. Яалаг шууд цөхөрдөө. Ийм юм энээр мөлдөж өгт болохгүй штэ. Би үйлдвэрийн удирдлагад танилцуулж бүх юмийг номьсоор болгосон. Эхлээд дарга нарт хүлэн авах нь, дараа нь үйлдвэрийг үзүүлнэ. Үзлэгийн төгсгэлд өнөх гол юм а үзүүлнэ. Орой хамтарсан уулзалт хийж болно. Эвклийн өр доорн цохон байгуулж уулзт хийхэд болно. Бас үйлдвэрийн бүтэц төвний дэж ч бэлтгэсэн байгаа. гэж аюут гэлээ. Шейфийн холбоо тогтоох талаар ярьсна гэж сэргэлэн асуухад нь ярсаа шип болоход дарга нар татгалзахгүй юм лээ айда ёсар болж оюут чичвүр тун хайр хөрмөөр өх юм их баярлаа нэг хүсэх юм байна энд нууцхан задруулж болохгүй шүү гэж сэргэлэн хилээд оюутын зөөлийн гарааг дотنشлан атгаж талрахав нууц юм нууцаараа л үлдэн гэж оюут хилээд сэргэлэнгийн чанга тагснаас гараан чөлөөлөх гэж оролдон хардсан буруулахад нь сэргэлэн Эх хөөрлөө. Эний ябдлыг би мартахгүй гэлээ. Би бас танд баярлалаа. Яагад гэвэл их ихтгэл үзүүлж ийм сонирхолтой хөвэл дандаа татан оролцох гэсэнд эхлээд би гайхсанда дараа нөмрсөн л дээ. Таныг лавл хутлаа дахуурхааг уух гэж итгсэн. Гэвэм. Дэрүд өйдөлдрийн элт солигдчихэлсэн тул аюуд хүмүүсээ санаа зовсон бололтой. Дараа дээр орж ярилцъя. Дээд давхрт би гэж шатруу зөвглөв. Хавсцаг энэ дара зачд буудалд нэхийдлийн үйлдвэрийн хариуцлагтнууд очиж шүхэрт балсан сэрэглэ нарыг өрж үйлдвэр дэрийн авчрав. Үйлдвэрийн үтэн дээр цэцэг бэрсэн залуучууд тэднийг өгтөж авлаа. Бөөм баяр хөөр болцоож үйлдвэрийн дарга Эдэрбатин өрөө рүү явцгаав. Аюут чи яагаад нэглийн даргад өг цэцгийг сэрэглэн гад өччихвөө? Лекц оншихта нөгөөгөө гэнэх юм. Гэвч зэвллийн дарагд зөрөгт шатүүд гарч явахтан хоёутаг сэм зэмлэхийг сэрэглэн сонсож сэтгэл нь ер усаар хөвсөлсөн догдлов. Цочид нхийдлийн үйлдвэрийг маш их сонирхон үзэж дуусаад хамгийн сүлд нхийдлийн бүтээгдэхүүний үзэсгэлэн гэдэг тасалгаан дорв. Чамын хийцтэй хөмөн болон савхин дээл зэрэг элдв зүйлэг шүхэр дарга дуу алдан үзэж сонирхолоо. Тэр бүхний өцөст голөгдөл арьсныудын цогцоллогыг үзүүлв. Атанчи яач гсэн арснууд вүлээ гэж шүхүр тар гайхан асуув. Энэ энэ арснууд бол бэлтгэлийн голөгд л уу юм аа. Манай үйлдвэрийн алдагдлын ихэнх хэсгийг иймэр сэзэлдэг юм да. Энэ бол хачиг ховлц шалз ширхэн дэдүүлсэний харгагаар цорч гсэн арс. Ийм шүр улчсан ямар юу ч их арга байхгүй. Тэгэад л хайртад хүрдэг юм. Манай дэрж байгаа 100 арс бүрийн нэг нь зарим үед 50 юм уу 30 арсны нэг нь ийм гарддаг удаа бай. Иймэрсэг эдэлч элдэж өдөдөдий боловсруулах хэрэгэд л эцэст нь хэрэггүй болохыг мэддик болохоор их алдагдaltaй байдгийн даа гэж үйлдвэрийн дарга Эдербат тайлбарлахад шүхэр тугаан цараас улс хийснэн сэтгэл юм барж. Гэдэг тэгээд тиймэрсэг тэ хүлээж авахгүй байхгүй юу гэв. Хүт ор нутгаас бэлтгэж тушаадах үед энээр сорхон мэддэхгүй шахан байдгийн Дараа нь үйлдвэрт ороод янзүрийн дамжлагаар хараад хэд хэдэн сунгалт хийгээд ирэхэд зөөний сөнхч шиг байсан нөхнөд чүлэнсний толгоны дайтад тамрддаг юм да. Тэгээд л гар завлдаг. Манай улсжилтэний зөвхөн хоньны арс гэхэд баг л 3 сая орчим мэдтгийж байгаа гэд дотор иймэрс 1.1 юм уу эсвэл 100-ыг нэг байлж гэсэн онц халдагдал юм шүү дээ. Гэхдэд нь шүхэрт годон нээрэ тийм байдаг юм гэж үг. Тэглээ яхав. Жишээ нь энэ нэг арс байна. Энэс авах юм баг алгаага байдж дээ гэж идэрбат хэлээд нэг арс шүүрэн авч шүхрэтэд үзүүлвэ. Шүүр гэс үг юм а? гээд шүхрч шогшрон нөгөө арсыг тойруулан үзэж байснаа нүрэн часуулааж гар нь чичрээд арсыг шалвхан буцааж өгв. Тэр үед нэгдлийн намын үрийн дарга болсон "Годо тагээд энэ хохирлоос салах арга зам юу байв?" гээд асуухан идэрбат мал малгаагэл боловсронгуй болгож Малан шимур хорхоо хашиг ховол ширх гоорыг устгах хэрэгтэй. Улс даяар энэ асуудлыг шийдэж чадвал өйдлүрийн алдагдлыг багсна. Энэ талаар Эрдэнэтэнгийн хөдөө аж ахуйн нэгдлэн удирдлагч малчдд ялгаагүй нэгэн санаагаар ихэм хих хэрэгтэй байгаа юм даа. Харин Эрдэнэтэн сэрэглэн гоо энэ талаар юм сэтэж байгаа гэдэг баха. Гэхдээ шүхэр дарга би нэвгүр ихсэн бололтой альчууран гарган хөлсөн арчиж хүмүүсээс зайлсхийхтэн сэрэглэн төнд ойртож. Таны би зүгээр үү? Я салхинд гарах у гэж асуув. Шүхэр чивгэнсэн дуугаар. Би зүгээр ээ. Харин сая над үзүүлдэг арс мана нэгдлийн лонжт хөгшний хоньних байна. Хонний хон гуйны дотортол нэг мо сэрэ тамх шиг юм дэрчгдэг өгөр. Тэр чин саян арсан дээр гялаага тарагч бань шүү. Гэвэм. 10 4 сорогч мулжгч нэргчдин мэх дархан хотын нөхөддөний үйлдвэрийн шин танилудаан өс төрте өдөж өглөө. За баяртай таанах од манай дэлэн нэгтэлд молцоотой цагтан аажлан очиорой. Бид албан ёсны уулзга бичгээр ирүүлнэ. Танай үйлдвэрт шиппин хөлбө тогтоосныг манай молч тун их талархан лавта хэрэг гэж хөвхөр дарга өдөлтийн тэрмөчд сэтгэл хөдлөн ам алдав. За болоочно. Гана нэглээс усад тушаасан арсыг би элдэж сайхан дел хийх ёол нь зүүнийн сүвгч шиг цорхоогүй тийм бүтэтгэх нь илүүдэг болно гэдэгт та бохонд итгэж байнаа. Гэвч Эрдэнэт батар дарга ерөөхдөд шөхөртийн цараа овс хийсэн боловч тэр даруй сэтгэлэн барж ерөөлөр болох бол тогоо. Манай нонжит хөвчны хоньны арсыг эднэр одоо оخت мэдхгүй байлтай. Араа энэ сэргэлэн ам алдаад нууц задруулчихсан биш үү га та? гэт та уулан тэгмээргүй дэ гэт шүхэрт сэжгэлэн боджээ. н дархан хотын бара алссан холдох үед шүхэрт дарга тесэж чадсангүй ам нээж хөхэ саргилэнч тетэнд лонжд өвгний хань ман гэж ямар нэг юм ярьцгааг байж яалаа гэж ярихв дэ нэгдлэх энэ рих хөөд жааж болохв харин таал царайган барайлгаж тэр үеийн зултол мэдгэцхэггүй шүү гээд сэргэлэн хийсэн чинь шүхэрт айд та мөнж хавсан даах нь муусан хашиг шалц насл болж байхгүй юу мөнж кнөөлтөй зөлег юм үйлдвэрт айгүй их алдагдал болдго юм байна шүтэ хүн хэлхээс наашгүй аа гэж нүдэр үзээгүй болчих итэхэд бэрхил зөлег байна үзтгэн сайн боллоо гээд их сэргэлэн чин үннээсээ баярлаж нэрэ тийм дээ шүхэрт гоо шимур хорхоод идгцсэн арс үйлдвэрт ихэхэн алдагдал та байдгийм зөвхөн сонос сулаад зунцагт үнээний сар бүрийн сүүнийг арц 10-15 литраар буурч тарган 5-6 кг амьтны жингэр хасагдж арьс нь үйлдвэрт голөгдлөлдөв юм. 1000 үнээс 1200 кг шарт тосны алдагдалтад тооцоо гаргадаг. Малын хамгийн чанартай мах болох ууц гойны мах соны өндөкт өвтдөг учраас түнэг ичэн хэрглэхин тул заавалчгүй цэвэрлэгэ хийж 5-12 кг мах хайгддаг. Үйлдвэрт ороход юм уу гадаадд гаргахад ганцхан сони нүхтэл бол тэрэрс 2 дугаар зэрэгт 4-өөс 10 хүртэлх нүхтэй бол 3 дугаар зэрэг түүнээс дээш нүхтэйн 4 дугаар зэрэгт ордог юм. Надны би хотын макминат дээр нядалсан 12379 ухримах соны өндгнөөс болоод цэвэрлэгэнт орж 53229 кг мах хаягдхыг нүтэр өчсөлд. Тийм л хөnöлтэй байдгийн. Шимур хорхоноос болоод мал өгтгүү болохоор манахан их анзаардгэйн харамсалтай гэтэл арсамх сүний хохролоос гадна малг ерөнхийд нь даратуулж өвөл онд орохгүй шахан болгодог маш хортой идэл дээ гэж ам олон ярхадна. За зам яагачгүй байна. Тэгэлэр ахтанаг жаахаа юм ярьж өгөөч. Би тэр мө ногоон толгойд ялаг чинь нэг их нарийн мэдхгүй хүн л дээ. Ер нь ямар учиртаа идвэ? гэж хөөр дарга санаачилсан асуул. ногоон толгойд тон аюултай юм да. Хэд хэд янзын дүрс байдаг юм. Яг яла болсноосэн эхлээд 5-10 хоног л насалдаг. Гэхдээ өндгөн малын биед бүтэн жил хадгалагдаж шүүс цусын сордог юм. Сон булсан хойноо 10 хоногийн насандаа юу ч идэхгүй. Малын бээнэс авсан нөөсрөн амдирч гагцгүй өндгөн малдан ялзах ажлаар үеэн өнгөрөөд юм. Өндгөө нэг нэгэр нь малын өсөнд наалдуулж 500-аас 1000 орчим мөнддө гаргаад өрөө өгдөг өндгөн малын өсөнд авгалдай болж амроод малын арьсыг цоолж биеэр нь тарж хотод гис серн хүртэл дамжсаар малын өвч шүү нуруу 70-ийн орчим арьс махны завсар байрлаж гадагш нүх гарган суваг татаад тэрвгэрийн амьсгалж бээртээ ууд үсгэж ийдсэр байгаад анх байсан хэмжээнээс 2000 дахин томорч цуны ихээр гадагшан гарч газар унаад насанд хурсан сон болон хойрч 30-40 минутын дараа нисж эхлээд эргчэн сонтонжилж 2-оос 3 цагийн дараа гөндөлж эхэлдэг. Нэг малд 50-60 өндөг нэвтэрч орсон ч байдаг. Үхэр оодох нөхөд соныг олж харж болно. Мана улс ээ ааник бүрд дэлгэрсэн антай юм уу? Нэлээд тархацтай. 68 онд судлснаар болоол халахын голд бүртгэгдсэн 159 насг үтсэн үхрийн 40-88%. Хинтэн дадал суманд бүртгэгдсэн 100 үхрийн 90%. Төв аймгийн 100 үхрийн 81%-нь соныг халдвар таарсныг би санджив. Ялангуяа Ханган аймагт элбэг үзэгдлээ. Манай нэгдэл ямар мана байна вэ? Манай төллөнг нэгдэл миний бүртгэн үтсэн 100 өхрийн 60% байсан. Бас л их өвэн дэ. Энэ тухай манай нэгдлийн малын эмч 102 яагаад над юм ярдгу байсан юм? Малын эмч давдган гол өндөр настай, дэрвэдэл курс төгсөж өнмөлөх авсан хүн болохоор өндөнд энэ ажлыг митэхгүй хүн байдаг шүү. Харин зоо техникч цэвэл арай өөр хүн байна лээ мал уржилийн ажил баригада хамт олоор явах зэргээр эрдэн цав түнд гарахгүй юм байна лээ. Гэхдээ над нилээд судалгаа гаргаж өгсөн дөө. Нэрээн довдонгуач гомбо айлтгах болсон хүн дээ. Хоцрогдлоос гадна нэг сөрхөн юмны гарт орчсон хүн байна лээ. Аа тийм нанчдуу тэр үнэн. Ер нь малын эмчнэрийн настаа шиг нь галдуулан нанч дөрчлөг болчихдгийм байна лээ. Арахгүй л дээ. Алуудаар явхалаар лонх юм гаргаад л өмнө тавчдаг болохоор тэр байлгүй. Одоо 60 гэдтэй хүн чи юуган бацаах вэ? Зөвгээр өөрөө энэ ажил олон жил хийгээд их тасчихсан. Төвнөөсөө салах дургуу болохоор нь бид байлгаад байгаа юм. Дарга минь довдон байгаач энэвэл зүйсний амарлтанд нь гаргана байгаа. Тэхгүй бол ажил хохирод болхоо байлаа. Саяхан нэг айгуу балаа юм болсныг та санаж байгаа шүү дээ. Гэж сэрэглэн шүхр хоёрын ярээн дундуур намын үрийн дарга балсан орж ирэв. "Көө мөн түлсэндэ саяхан манай давтан гуа?" гэж шүхр дачгантал инэв. "Юу болсон бэ?" гэж сэрэглэн санаучлан асуулаа. "Гэдэд тун хөвгтэй юм да. Довтан гуа өнөөхөл гай та лонжт хөвчны 5 6 анний зүй бусын хоргодол гаргасныг шалгаад энэ авар агтавж архиж лдэ." Эрэгтэн ардын хэнэн шалгах группийн үйлдэлээр дахин шалгаад утсан чинь ээллек хүшмөр юм болсон. Лонжид өвгөн дөнд нэг тонхо шимийн арь халааж өгчгөл агт бичүүлээд авчихсан шиг байна лээ л дээ. Тэдний хоёр ч хүнийг савны хүндэрлэр өгсөн гэж маньэр агт тавьж өгдөө. Тэхнээ н түүний нэг асман хоцваж годронтож өгсөн гэж батлсан нь ямаагүйш төлөг баж бүр хөг болсон л до. Ийм л болчихсон юм чил дээ манай давдан гуя гэж шүхürtгэлж цөмөрөн инээлдвэ. Тэгтэл жолооч тэднийг цацтал хормслоод сала зам дээр ирлээ. "Хаврын уу?" гээж асуув. Шүхэр дараага. "За, ерэн готын замаар орно байгаа. Хөдөө аж ахуйн яам, академидэр гадраар орцгоё. Манай сум нэгтэлд мал ирүүлжүүлж, хортон шимур хорхоотой цэмцэх нэгдэл юм уу? Аймаг дундын ижвүрийн газар байгуулах тухай санал ерэн зүйтэй байна." Зэрглэнгийн өмнө нь барай зөгтөд газараар явцгаанаа. Дархан босч төлөгдснээс хойш бэйн тухай шонжин бодлоо. Гү ер нь Анхарас хуул аюултай ийм тэр шавжнууд чинь. Намын өрийн дараг юу гэж бодж байна вэ? Хоторч лавта ярьсан дээр үг гэв. Зовоожов цэмөөрө нэг саналтай зөгх зруудаар орж энэ ажлыг төрөгдгийг гিজ болсон зөвшөөрлөө. Ашгүй хоёр дараг минь онцоо шийдвэр гаргах нь Эц сэргийн асуухтань зяах хот чиглэлд хаац л гэж шүхэрт жолоочтон тушаалаа. Тэгээд сэргэлн рүү иргэн гарж зяа тэр ногоон толгойн тухайд баг саг юм гадраллаа. Харин хажиг оулсын талар жаах юм ярээд гөж асуудлаа мэдхгүйгээр дарга нар дээр орол мат тавиулчихна гэв. Сэргэлэн урам зэрэг орж маасан энийгээд гот нээрэл тэгэн л дээ За би хачигны тухай товч ярьж өгье. Хачиг бол альсны төрлийн шимэгч хорхой л доо. Олон янзын төрөл байдаг юм. Цус сордог мөртлөн өөрийн цус өнгөхгүй. Маагүй хамуу зэрэг арьсны өвчнүүдтэй үүсгдэг. Халдаад их заваан амтан байгаа юм. Малын биед байх тань үр тогтоод малын цус 7-8 өдрийн турш торш сорж дараа нь газар удаад 10-20 өдрийн дараа дара, 4-15 мянган өндөг гаргаад өхдөг юм. Тэр өндгөн сарын дотор өсөд 3 хос хөлтэй болж гарч ирээд дахаад л мал даврч 3-аас 10 хоног цус ороод эргэж газар унахгүй юу. Малын хамбын 8-аас 10 хоног цус орж насаг үесэж үржих ажилтан ахаад ордог. Хачиг бол өлсгөлн тун их даадаг. 2-оос 10 жилийн өлсгөлн даадаг антиш үү? Хэд хэдэн төрлийн хачиг бий. Гэтэл шүхөрд дуу алдаж. Гүй чинь 10 жил юу ч идэхгүй мөртөн авид байдаг юм гэж үү? Гэв. Тэ мэ ястад 7 голтой хогшуд ээ. Манай дэлхийн нэгдлийн нутагт шилэн нутаг хачиг салбан толгойд хоёр л байна лээ. Нэг нь 15 саяг өндөг гаргаад 10 жил хоол шаарддаггүй тийм аюултай амтэн. Өсөж үржих нь цаг алгаан шиг байхгүй яхав. Хэрв хон ийм байсан бол мөнж хямд богод ашигтай аж ахуй байхсан да. Кэр тийм ухаан амттай чинь яаж төмцөх болж байна вэ? Хэд хэдэн арга вэ? Нэгэд гар аргаар төвч устгах нь. Тэр бол дэлн нэгдэлт хөгжсөн арга. Ха 2-р тул хийм биологийн устгал. 3-р нь малаа угаалж шуршиж ариутгах. Ха 4-р дахь нь тул бэлтшээрт амьдрах больцоог таслах гэгчлэн олон арга байна. Бас ховолсон юм уу хачигт нуруунд нь наалдн өндгөлдөг тэмнэг ширх байдаг. Тэр бол хачигын дайсан. Тэрнийг үрчүүлж тэмцэж болно. Хачиг ховол сэддэг шуунуудыг олшруулж болно. Малыг ихэл дараатуулдаг юм таа. Хашийн хачиг бол өвлийн цагт малын цусыг 10-аас 15 минутын турш амралтгүй сорддог юм. Баг нэг цаг сорно гэсэн үг шүү дээ. Малын тар хүч алдаулж арсыг цоолж хамуу мааг үүсгэдэг аюултай дайсан шүү хачиг. Дахио нохойд хүртэл халтаа. Зүгээр нэг цус ороо зогсцдоггүй амтны арса цусны олон төрлийн өвчин тараадаг муухай дугаа юм. Гэвд сэргэлэн ярахад нь шүхрэт гайхаж хэвэн аюултай л үү юм хой. Яасан ам бүхтэй байдаг юм. Муу юм болохоор долон голтой байгаал да. Гэхдэн сэргэлэн муусан шалзыг та юу гэж бодно? Хонёосо жилийн дөрөв үедэр салдгу юм шүт. Ганцхан жилийн дотор шалцсныд 6-аас 10 үе төрж байждаг. Шалцанд баривсан хонь турж ицэд ноос нь хүртэл унаж халтсаадаг шүтээ. Тун муухай хөнөөлт амтан да. Тэгэхдээ манай зарим хүмүүс шалзыг огт тоохгүй юм гэн нотлон нэрв. Яа сэр глемэн өөр юм ярьцгаа нваа. Ёрон тэр мууха сөрөгч мөлжгч мэрэгч хорхойнууд чинь нүдэнд үзгэдэх шиг айгүй болж харагдаад ихэл явнаа. Доктор Евгүрх их магад өөр юм ярьцгаая гэж болсон дараг төсвөр алдаж байгааган эхлэн хэлв. Тэгэ тгий. Доктор Арцсхийн муухай юм ярхан болоё. Алуу дуу дуулцгаая гэж шүхэр дараг малчтай таанарт гэж амандан айлв тав тугаар хэсэг төгсөө